За, энэ Монголын хүүхдийн орлон бүтээх төвийн одоо энэ уран зураг, уран баримл ер нь ингээ харсан чинь их дээхэн үеийн уран зургийн галерейг одоо санагдуулж байна. За, энэ хүүхдүүдийн уран бүтээлийн энэ юу бол их аятайхан зохиомжтой хийгдсэн байна л даа. Энэ бүтээлүүдийн хувьд бол маш сайхан харагдаж байна. Тэгээ энэ 13 дугаар зууны эхний үүдэлтэй холбоотой уран бүтээлүүд бол нэлээдгүй байна. Тэгээ энэ хамгийн сайхан нь одоо энэ хүүхдийн орлон бүтээх төвд уран зургийн галерей шиг ордон шиг л санагдаж байгаа байхгүй юу.